бүгдийг түүний үнэд шууд нөлөөлж өгдөг шатхуун үн нэмэгдээгүй. Харин ч нэгээс буурсан. Мөн цахилгаан дулааны үнэ ч нэмэгдээгүй. Гэтэл зарим компани иргэдийн өдөр тутмын хэрэглээ уусан талх нарийн бооны үнийг нэмсэн. Үндслэлгүйгээр зохиомлоор үн нэмж байгаа ийм асуудлыг гаргахгүй тулд анхаарч ажиллана гэдгийг ерөнхийдөө хүрэнсэх өнөөдөр ичмөчн салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажилтай танилцах үеэр хэллээ. Учир нь цар тахлын үед төр айлгуулах иргэн аж ахуйн нэгжийн нуруунд ачааны хүндийг үүрвэлгүй байх бодлого барьж дэмжиж ажиллаж байгаа. Иргэдийн өдөр тутмын хэрэглээ болсон талхны үн нэг л өглөө босгоод нэмэгдсэн. Лангуунд ирэх талхны үнэ 60-330 төгрөгийн нэмэгдэлтэй болчихсон дээ иргэд бохимдож байгаа юм. Уг нь ингэж үн нэмэгдэх үндслэлтэй шалтгаан байхгүй шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар өчигдөр мэдээлсэн. Цар тахлын үед захилгааны дулааны үн чинь нэмэгдэхгүй байх бодлогыг засгийн газар барьж ажилласан. Цаашдаа ч энэ бодлого үргэлжлэх юм байна. Бүх юмны үн нэмэгдээгүй байхад талх нарийн бооны үн нэмэгдээд ядарсан зүдэрсэн адрийн нуруунд дээр ачаал өгөөд эн дээр одоо анхаарах хэрэгтэй. Тэр шудраг өрсөлдөөнийн газар байх. Өчтөн бид нар батэрдтай ярьсан. Шалгах хэрэгтэй шүү дээ. Захаан бол үнийн өргөдөлт шүү дээ. Өргөн хэрэглээний барааны үнийг захаандаа хөрөгддөг. Би одоо хэлээд байгаа бол энэ дээр л төрийн зохицуулт хэрэгтэй гэж хэлээд байгаа. Төрийн зохицуулт. Уул урхайн салбарт, эрчим хүчний салбарт, зам тээврийн салбарт төрийн зохицуулт зайлшгүй байх шаардлагатай. Энэ чинь стратегийн том том одоо үйлдвэр зорилтууд шүү дээ. Эрчим хүчийг төр зохицуулахгүйгээр яаж цаашаа явах вэ тийм ээ? Бүгдийг нь одоо өвийнх нь дадгаа ашиж болохгүй шүү дээ. Ер нь цаашдаа тэгэл эрчим хүчнийхээ үнийг ингээд зохицуулаад бариад явж болно үстэй. Захиргааны дулааны эрчим хүчний үнийг огт нэмэхгүй. Ялангуяа эдийн засаг өндөрлтэй байгаа юмнууд бол захиргааны дулааны эрчим хүчний үнийг нэмэхгүй гэдэг би одоо улс айдын хувьд салбар ажилсан санхүүд албан ёсоор нэмжүүлсэн дээ. А ер нь болвол үн нэмэх шаардлагууд байгаа. Гэхдээ би дахиад хэлье. Энэ цар тахалтай холбоотой хүндрэл за эдийн засгийн нөхцөл байдал ийм болтол захиргааны дулааны эрчим хүчний үнийг огт нэмэхгүй. Захиргааны дулаантай холбоотой үйлчлэгээний үн тарифыг бас нэмэгдүүлэхгүй гэдэг нь одоо аль хэдийн хэлье. Иргэдийн өдөр тутмын хэрэглээ талхны үнэ 100 төгрөгөөр л нэмэгдгээд иргэд буудаггүй юм уу талтай. Ингэж иргэдэд хохироож байгаа асуудлыг шударга өрсөлдөөнийг зохицуулах хууль иргэцэн хүрээнд харж шийдвэрлэх шаардлагатай ерөнхий сайд хэлсэн. Засгийн газар захиргаалтын аргаар бараа бүтээгдэхүүний үнд нөлөөлж чөлөө зах зээлийг баймлах гэсэн санаархал огтхонч байхгүй. Харин шударга бусаар иргэдийн халаас руу дураараа гар хүрдэг асуудлыг хуулийн хүрээнд шийдхийн төлөө ажиллана гэдгийг ерөнхий сайд илэрхийлсэн юм. Өнгөрсөн